За, сайн байцгаана уу? Эрхэм найз нөхөд, эрдэмтэн багш нарынхаа энэ өдрийн амар амгалан эрэн мэндчилье. Америкийн Нэгдсэн Улсын Вашингтон DC хотоос та бүхэнд энэхүү мэндчилгээг хүргэж байна. Та бүхэн тарган сайхан зусаж байна уу? Дэлгэр сайхан Монголд минь зуун цаг ирж та бидний хүсэн хүлээсэн мөч хаяанд ирээд байна. Хамтдаа нэг ширээнд сууж эрдэм ном заалгаж үерхэж дассан үеийн найзууддаа удахгүй болох 20 жилийн ойн баярын мэндийг нийт багш ангийн андууддаа мөн тэдний гэр бүл үр хүүхдэд хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн баярын мэндчилгээг дэвшүүлж байгааг мөн хүлээн авах уу.